За, уг нь энэ хэлж байгаа асуудлыг бол дэмжиж байгаа, өмнө нь орж ирэхэд нь бас илэрхийлж ирсэн. Тэгээ өмнө асуусан зүйлийг дараагийн шатандаа бас илүү тодорхой болгоод оруулж ирье гэж тухайн үед бас ярьж ирсэн. За, тэгээ тэрийг бас дахиад тодруулчихъя. Энэ нөгөө симуляц хийх буюу одоо энэ зээлийн дагуу эмнэлэг маань үйл ажиллагаагаа явахаар хичнээн одоо төгрөг Монголдоо үлдэх вэ? А дээрэс нь эрүүл мэндийн одоо энэ чанар үйлчилгээ хэдэн хувиар яаж ахих вэ гэдэг. Өмнө нь бол 30 орчим хувиар ахина гэж хэлсэн л та. Тэгээ энэ дээр бол тодорхой судалгаа хийнэ гэж хэлж байсан. Нэг, хоёрдугаарт нь энэ сайдаа энэ миний ойлгож байгаагаар бол орон нутгийн 6 бүс байгаад байгаа юм. Улаанбаатартайгаа нийлээд 7 нэгж бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал гээд бид нар нэг яриад энийг мөрийн хөтөлбөртөө уяад ингээ яваад байгаа гэж ойлгож байгаа. За, миний санаж байгаагаар ардчилсан нам, ардын нам хоёрын мөрийн хөтөлбөрийн дотор байгаа эрүүл мэндтэй холбоотой бүсчилсэн хөгжил дэх эрүүл мэндтэй холбоотой хөрөнгө оруулалт нь бол бараг усны тус шиг адилхан байсан. Тэгэхээр одоо жишээлбэл Улаанбаатар хотод энэ төсөл хийгдээд явлаа гэхэд нөгөө бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал дээр бүсүүдийн төвд Улаанбаатар хотоос чанарын хувьд одоо ойролцоо тийм хүртээмжтэй анагаах ухааны дэд бүтцийг, зөөлөн дэд бүтцийг болон хатуу дэд бүтцийг хөгжүүлнэ гэсэн зохицуулт одоо зорилт байгаад байгаа. Тэр ер нь ингээ улсын хүрээнд том зургаараа харахаар яг хичнээн хэмжээний ийм мөнгөн нэгжээр нэг одоо хэмжигдэх хөрөнгө оруулалт Монгол улсад хэрэгтэй бөгөөд энэ нь одоо зөвхөн Улаанбаатар хотод 3 дугаар эмнэлэг дээр түшиглээд барьж байгаа энэ төслийн цаана 6 бүсийн төвүүд дээр ингээ хийгдэх төсөл нь ямар хэмжээний хөрөнгө оруулалт байж ээж яг энэ чиглэлийн эрүүл мэндийн одоо жишээлбэл жишээ татахад энэ зүрх судасны асуудлыг шийдэх вэ? Бид нар нөгөө том зургаар нь ойлгомоор байгаа юм. Бусдаар бол энэ эрүүл мэндтэй холбоотой, боловсролтой холбоотой, яаралтай орж ирж байгаа асуудлуудыг бид нар ингээл дэмжээл явчихж байгаа. Гэхдээ том зургаар нь асуудлыг хармаар байгаа. Одоо энд за тий. Дараад нь болохоор энэ тий, дараад нь болохоор энэ ер нь бол нөгөө энэ халдварт бус дөрвөн төрлийн өвчлөлийн нэг нь зүрх судасны одоо асуудал байгаад байгаа бол нөгөө гурван асуудал буюу Монгол улсын иргэдийн нас баралтын зонхилох шалтгаан болоод байгаа бусад асуудлыг бууруулахад чиглэсэн гадаадын зээл тусламж, магадгүй хөрөнгө оруулалттай холбоотой төсөл төлбөрүүд оруулж ирэх үү? Энэ хоёр асуултанд хариулт авъя. За, Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. Чимбүрэн сайд. За, яг л одоо тогтолцооны хувьд яг л зөв асуулт асууад байгаа. Ер нь бол аливаа улсын одоо эрүүл мэндийн бодлого бол нас баралтыг бууруулах, хамгийн одоо нас баралтын гол шалтгаан болж байгаа өвчнүүдтэйгээ хэрхэн тэмцэх үү гэдэг бодлого нэгдүгээрт байх хэрэгтэй. За, энэ чиглэлд бол одоо ерөөсөө Монгол улсад нас баралтын гол шалтгаан бол зүрх судасны өвчин. Энэ бол одоо нийт нас баралтын 25%-ийг дангаараа эзэлж байгаа. За, дараа нь бол одоо хорт хавдар энэ 20%-ийг эзэлдэг. За, тэгэхээр ерөөсөө бид одоо энэ аварч болох нас баралт гэдэг нэр томьёог бас одоо бид эрүүл мэндийн яамнаас нэлээдгүй ярьж байгаа. Аварч болох, сэргийлж болох нас баралтыг ингээд яг одоо манай салбарын судлаачдын жил болгон нас барж байгаа хүний тоон дээр, өвчний ангилал дээр задлаад шинжилээд үзэхлээр 6000 гаруй нь буюу 3-ны 1 нь аварч болох нас баралт байна. Жилдээ бид ч одоо нэг 18,200-аас 300 орчим хүн нас барж байна. За, тэгэхэд одоо энэний 3-ны 1 гэдэг нь 6000 иргэдээ бид хэрвээ тусламж түргэн очоод мэргэжлийн тусламж үзүүлж чадах юм бол аварч болох хүний тоо 3-ны 1 нь байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг энэ чиглэлд бид одоо хийх гэж байгаа нэг том ажил энэ зүрх судасны төвийн ажил. За, хоёр дахь чухал зүйл нь бол бид 21 аймагт түргэн тусламж түргэн очоод тээвэрлэлтийн явцад зөвлөгөө мэдээлэлтэйгээр одоо веб камерын зөвлөгөөтэй тогтмол интернеттэй ийм зөвлөх баг Улаанбаатар хотод кол центр дээр ажиллаад тээвэрлээд аймаг бүрийн эмнэлэг дээр тэр зүрхний шигдээс болсон бол бүлэнгийг хайлуулах, судсан дотуурын бөглөөг нь гаргах, хэрвээ одоо харвалт болсон бол харвалтын шалтгаан цус алдсан бол одоо хагалгаа хийгээд тэрийн дорн тогтоочдөг байх, гэмтэл осол, тийм ээ, жилдээ бид 600 гаруй иргэдээ алдаж байгаа. Гэмтэл ослын тусламжийг шуурхай хүргэдэг. Дээрээс нь хамгийн чухал нь бас одоо хүүхдийн эрчим дэмжлэгээс айж болох гэсэн ийм том төсөл бас одоо энэний дараа бас та бүгдээр соёрхон батлуулахаар бас орж байгаа. Энэ бол 21 аймагт аймаг бүрийн чадавхыг сайжруулах, хүний нөөцийг бэлдэх, түргэн тусламжийг сая хэлдэг машин тоног төхөөрөмж, интернетэд суурилсан ийм тусламжтай том төвүүдийг хийхээр энэ төлөвлөж байгаа. За, энэ төсөл маань өөрөө бас сая хэлсэнчлэн зүрх судасны төвөөс гадна одоо хэрэгжиж байгаа ADB-ийн том төсөл байгаа. Энэ бол одоо түргэн тусламжийн call center-ийн төв байгуулж байгаа. Энэ ажил явж байгаа. Нэг ёсондоо энэ гурван төсөл хоорондоо дандаа уялдаатай, холбоотой. Бие биенийгээ нөхөж дэмжсэн. За, тэгэхээр анхан шатны тусламж үйлчилгээгээр бид яаралтай тусламжийг сайжруулаад, аймагт нь тогтворжуулаад, за бүр ахисан шатны эмчилгээг шаардлагатай болох юм бол Улаанбаатар хотод одоо яригдж байгаа Европын сэргээн босголтын банкны тал хувийг одоо энэ зээлээр хийж байгаа энэ төв дээр ирж дараагийн шатны ахисан шатны одоо эмчилгээнүүдээ хийлгэх, аврагдах ийм боломж нь бүрдэнэ. За, бид бас ганцхан яаралтай тусламж гэхээс гадна зүрх судасны өвчнүүд бас одоо архаг тэгсэн хэрнээ одоо ахисан шатны тусламж үйлчилгээ хэрэгтэй зүйлүүд байж, тийм ээ. Тухайлах юм бол одоо хэм алдaltaй үед нь одоо янз янзын аппаратууд суулгаж байна, пейсмейкерүүд гэж бид нэрлэдэг. За, дээрэс нь одоо хэм алдaltaй үед илүү голомтуудыг түлж идэвхгүй болгох ч гэдэг юм уу. За, дээрэс нь одоо зүрх шилжүүлэн суулгах эмчилгээ хүртэл одоо Монгол улсад нэвтрээгүй байх жишээтэй. Ингээд энэ ахисан түвшний эмчилгээнүүдээ Европын сэргээн босголтын банкны санхүүжилтээр ингээ хийхээр. За, ингээд ерөнхийдөө бид энэ нас баралтыг 40% болгож, саяны сэргийлж болох нас баралтыг 40% болгох ийм том зорилтыг тавьж байгаа. Энэ маань одоо бараг 2400 500 хүмүүсийг аварна гэсэн ийм том зорилго. Тэгэхээр энэ тогтолцоо бүрдээд 28 оноос эхлээд энэ ажиллаж эхэлнэ гэж харж байгаа. Энэ тогтолцоо.